Hi guys залуусаа. Hi guys залуусаа. Өнөөдөр би нэг шин бичлэг хийж байгаа. Тэр бичлэг нь юу вэ гэвэл миний нэрийг Ууган Баяр гэдэг. Бичлэгийн нэрийг ч Ууган Баяр гэдэг. Би өнөөдөр та бүхэнд сонирхолтой зүйл харуулах гэсэн. Одоо тэнд нэг явж байгаа зал харуулъя л та. Тэр залуу нэг ноотой юм шиг харагдаж байгаа. Боловч зүйл ингэ эргэн. Тэгэхээр хэдүүлээ өнөөдөр хүмүүсийн эргэтэн яхаа тийм тийм байдгийг талаар ярьж өгөх. Бичлэгээ дүүрэн сабадраа subscribe дараа. За бичлэг дуусгаарай боохоо. За би өнөөдөр эхлэхдээ хүмүүсийн эргэтэн гэж хэлсэн. За яг үндэ бол тэр нь маш ноцтой болж таараа байжээ. Тэгэхээр хэдүүлээ. Өнөөдрийн энэ хүрээ бичлэгээ дуусгаж байгаа нь коммент бичлэгээ дуусгахгүй гэсэн зөндөө зүйл. Тэгэхээр өнөөдөр хэдүүлээ. Ярихаас намайг хаана явж юм гэж хүмүүсүүд асууж би юуны ураалгын зүг явж илээ л та. За хэдүүлээ өнөөдөр бичлэгээ. За хүмүүсүүд эргэтэн үгцэн эзэнтэй олон хүмүүс байж магадгүй. Тэгэхээр хүмүүсүүд магадлал өндөр байгаа. Тиймээс сэтгүүлээ үүрций багад юу залуусаа. За бичлэг хийж чаддгүй тал дээр явж одоо ингэж болиулдаг. Subscribe, like дараарай.